За бүгдээрээ сайн бацгаана уу? Шимжлэхээр олцож байгаа та баяртай байна. За өмнөх дугааруудтай би болохоор хааны орны талаар хэдэн зурлуудыг та хэзээ хүргэсэн байгаа. Тэгээд энэ удаагийнхаа дугаараас ахуулаад хааны орны цуврал бичлэгээ төр зур завсарлаад харин Японд байдаг үл тайлагдах тийм нэг нууцлаг зүйлсүүд гэж байгаа. Энэ бол мэдээж далж ертөнц үлгэр домогтой холбогдож ирдэг. Энтхийн үлгэр домгийн тэр сүнслэг болон үлгэрлэг, домоглог тэр зүйлс рүү тэр ертөнц рүү жоохон орж үзье гэж бодсон. Яа гэх юм бол би өөрөө ерөнхийдөө нэг тийм домгийн юмд нэлээд дуртай. Домог гэдэг чинь өөрөө тухайн улсын хүмүүсийнх нь оюун санааных нь үг түүхэн байдаг гэх юм тий. Ер нь юуг яаж ойлгоод сэтгэлдээ тэрийг яаж дүрсэлж бодоод тэрийг яаж ангааж бодож ирсэн гэдэг маш сонирхолтой тийм юм байдаг. Байгалийн тогтоц болон цаг агаар гэдэг янз янзын юмнуудаас шалтгаалаад тэнд болж байгаа үл ойлгогдох тэр зүйлсүүдийгээ тий айж байгаа тэр юмнуудаа бүгднгийн ойлгомжтой болгохын тулд гэх юм уу зохиосон тиймэрхүү юмнууд байгаад байдаг талтай тий шинжлэх ухааны талаасаа гэх юм уу судлаачдын тайлбарлаж байгаагаар гэх юм уу тий харин нөгөө яг итгээд байгаа итгэгчдийн зүгээс бол тэр нь үнэхээр ингээд барин тайван нотолж болохоор ч юм шиг тийм зүйл ингээ хоёр талтай юм яваад байдэн штэ. Тэгээд дээрэс нь нэмээд хэрвээ Японд хурж ирээд та хэд музей ч юм уу тий галерей энэ төр үзэх юм бол тэр музей галерей үзэж дуусныхаа дараа тэндээс нь авах каталог шоших ч юм уу тий янз янзын гоё урлагийн тийм ном дурсгалын зүйлсүүд дээр нь маш их ийм үлгэр домгийн амьтад болон сүнсийг ч юм уу те зурсан тийм юмнууд маш хэлбэг харагддаг байхгүй те ингээ харангуйтаа би гоё юм те дүрслэл нь гоё юм те ерөнхий нэг дээр мэдрэгдээд байгаа уур амьсгал нь гоё юм гэж бодож байгаа ч гэсэндээ яг үнийг хэлэхэд ингээд юу юм мэдэхгүй танихгүй мангаснууд те танихгүй чөтгөрүүд байгаад байгаа учраас за окей гэдэг орхичдаг байсан. Энэтэй ингээд танилцаад ирэнгүүт тэр номыг ч юм уу те авч үзэх тэрийг нь илүү ойлгох эртний Япон хүмүүсийн тэр сэтгэлгээ эртний Япон гэлтгүй одоогийн Япон хүмүүсийн сэтгэлгээг ойлгоход багч гисэн тусалдаг учраас та хэд ч гэсэндээ энэ цуврал хийдэн сэдвүүд маань сонирхолтой авах болоо гэж бодож байна. Энэ цуврал бичлэгүүдээ ямар хөө байдлаар хийх вэ гэх юм бол сүнс чөтгөрүүдээ хоёр хуваагаад байгаа юм. Нэг нь юрэй буюу хүн байжгаад тэр нэг үш хонзон гомдол цөхрөлтөй үлдсэн дүр төрхийн хувьд ч гэсэндээ нэг классик цагаан өнгийн сарпантай ч юм уу цагаан өнгийн балаажтай урт хар үстэй тэгээ нэг цагаан өнгийн нүүртэй тийм юрэй буюу сүнс гэж хэлээд байгаа. Нөгөөх нь болохоор йокай гэж байгаа. Энэ йокай нь болохоор нөгөө жинхэнэ хүн биштэй эд зүйлсээс ч юм уу байгаль ертөнцөөс ч юм уу үүссэн манайхан юу гэдэг мангас чөтгөрс тийрэн эсвэл нэг гүйдэлтэй мүдэлтэй гэдэг ч юм уу те нэг тиймэрхүү арай нэг өөрөөр хилээд байгаа тийм юмнууд энэ йокай гэдэгт нь ороод байгаа. Энэ йокайд нь болохоор мөн домгийн чөтгөрүүд нь гэх юм уу те орж ирж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр өнөөдрийн ярих гэж байгаа сэдв бол би ямар ч лсэн гэсэн арай жоохон зөөлөн те йокаяар нь эхлэе гэж бодож байна. Йокай дандаа тэнгүү гэж байгаа. Энэ тэнгүүг та саяны зургийн ер нь thumbnail дээрээс харсан болоо гэж бодож байна. Мисүүл гэхэд Facebook дээр энэ тэнгүүгийн нэг хүүхэд айлгаад нөгөө хүүхэд нь аймаа ураач гэдээ орилж байгаа нэг ийм бичлэг байсан. Энэ бичлэгтэй адилхан иймэрхүү бичлэгүүд нэлээх байдаг. Би энэ хажууд хэсэгтээ та эзэд харуулад явъя гэж бодож байна. Ерөнхийдөө ингээд дүр төрхийг харах юм бол овуулаан тэгээ нэг тийм ширүүн царайтай, тийм уртаа хамартай тэгээд хойноо нэг жижигхэн далавчтай тэгээд нэг юм шинто шашны бадарчингийн хувцастай тэгээд дээрээ нэг юм жижигхэн малгайтай тийм дүрслэлтэй амтан гэх юм уу хүн гэх юм уу те ийм зүйл байгаа. За энэний домгуудаас нь олон домогтой байдаг. Энэ олон домгуудаас нь та хэдэд ярьж өгье гэж бодож байна. Бас нэг зүйлийг хэлэхээ мартсан байгаа нь та хэдийн сайн мэддэг Kimetsu no Yaiba-гийн Swordsmith Village Arc гэдэг эпизод дээр нь те хан тэнгүү гэж гардаг штэ. Яг хансныхын хувьд болохоор тэнгүү гэдэг яг адилхан байгаа боловч ингээ харахад бол нэлээд өөр харагдаж байгаа юм аа. Ер нь нэг тэр төрх байдал болон аарцан явж гисэн арай өөр байгаа. Харин энэ нь Японы Raijin буюу цахилгааны бурхантай ингээд нөгөө нэгдсэн хойноо нэлээд адилхан харагддаг юм байна лээ шүү. Энэ тэнгүүгийн тэгээ зан аашийн хувьд бол нэг ширүүн бардам тэгээ их зантай гэдгээр нэлээд алдартай байдаг учраас тэгээ энэ угаасаа дүрслэлсэн ч гэсэн та хэзээ харагдаж байгаа бах те. За тэгээд хэдүүлээд байдаг домгуудаас нь сонсцгоё. 12 дугаар зуун Кёто хотын ойролцоо орших Курама ууланд Бурхны сүмтэй
гүнзгий ой модоор бүрхэгдсэн маш чимээгүй айдас төрүүлэн газар байдаг. Японы нэгэн эрх мэдэлтэн язгууртан гэр бүлд харьяалагддаг хүү Минаното Йошицуне 10 настайдаа эцгээсээ хагцсны дараагаараа Курама уулын сүмд лам нарыг дагалдан явхаар болдог. Гэвч энэ бол энгийн нэгэн газар бишээ. Үүлний цаагуур хөвөх мэт холын бараанд улаан нүртэй, урт хамартай хүний дүрст тэнгүүнээр оршдог гэдгээрээ алдартай. Йошицунэхүү өдөр болгон сүмийн гадаа ганцаараа илд эргүүлж морь унахыг мөрөөднө. Харин нэг өдөр нар жаргахын үеэр салхи сэвэлзэгтэй зэрэгцэн арт нь хэн нэгэн зогсож байгааг мэдэрнэ. Тэр хүн "Чи дайчин болохыг хүсэж байна уу?" гэж хүн биш мэт хоолоогоор асуув. "Тийм ээ" гэж хүү хариулахад нүд өрөмхийн зурт урд нь улаан нүртэй, урт хамартай, далавчтай хүн зогсож байлаа. Тэр бол Содан тэнгүү юм. Курама уулын ноён бүх тэнгүү нарын тэр хүн. Үүнээс хойш тэр Йошицунэхүүд шидэд элдний урлаг, сүүдрийн алхам, нисэн сэлэмдэх, хүний сэтгэлийг унших зэрэг нууц техникүүдийг зааж өгдөг. Йошицунэ жил ирэх тусам улам чадварчиж хинч түүнийг дийлэхгүй маш хүчтэй самурай болон өсдөг. Гэвч тэнгүү нар зөвхөн хүч заадаггүй. Тэд хүний зүрх сэтгэлийг шалгаж сэтгэлийн тэнхээгүй бол тэнгүүгийн тоглоом болгон орхидог. Нэг өдөр Йошицунэ байлдааныхаа үеэр ялалт байгуулсан учраас хүн ёсоор түүнийгээ тэмдэглэн өнгөрүүлсний дараа шөнө нь тэнгүү нар хурж ирж "Чи хүн биш. Бидний үр сад болсон" хэмээн зэмлэж бөөндөө нийлэн зотож занджээ. Тэр өдрөөс хойш Йошицунэ амар тайван нойрсонгүй. Хүн төрлөختнөөс тасарсан юм шиг мэдрэмжтэй болж сэтгэлийн хувьд асар өндөр уналтанд орж өөртөө итгэх итгэлээ алдаж үргэлжийн айж түгшсэн байдалтай явхалав. Зэвсгийн эрдэмт гарамгаа Йошицунэ үргэлжийн дайн байлдаанд ялалт байгуулах боловч үргэлжид дотооддоо ямар нэгэн зүйлд сэтгэл хангалуун бос байдгийг нь эргэн тойрных нь хэлдэг байв. Олон дайн дулаанд ялалт байгуулсан хэдий ч гэсэндээ хожим нь Йошицунэг эх орноосоо урвсан уруугч гэж үзэн хороохоор шийддэг. Энэ үед нь Йошицунэ өөрийн бие хамгаалагч Бенкэтэй хамтдаа өөрийн цайдтай амиа эгүүтгэснээр энэ түүх дуустдаг. Тэгтээ түүнийг одоо амиа эгүүтгэснийхэн дараа нь хамгийн сүүлийн мөчт нь Курама уулаас тэнгүүнээр хурж ирж сүнсийг нь авч одсон гэж үздэг. Тийм учраас одоо Курама хэмээх ууланд үргэлж элдний дуу сонсогддог. Ингээ салхилаад хүний дуу сонсогдож байгаа юм шиг байдаг. Тэрийг нь Йошицунэ гэдэг самурай одоо тэнгүү болоод энэ ууланд амьдардаг гэсэн тийм нэг домогтой байт юм хэлээ. За дараагийн домог нь болохоор тэнгүүг бас хүүхэд айлгаад байдаг. Яагаад гэх юм бол хүүхэд байтугай хүнийг хулгайлдаг гэж үздэг байхгүй энэ тэнгүүг. Тийм учраас хүүхдүүд маш их айдаг. Яагаад одоо тэгж үздэг вэ гэх юм бол энэ домгоос үүдэлтэй юм байна. Эрт үеийн цагт Японы уулын бэлд орших нэгэн тосгонд Айко хэмээх 6 настай охин амьдарч байжээ. Эцэг нь тариачин, эх нь урчуудын шав байсан учраас тэд өдөржингөө ажилладаг. Охин харин ихэвчлэн ганцаараа гадаа тоглодог байлаа. Нэгэн өдөр Айко ойд цэцэг түүж яваад улаан хормогч зүүсэн жижигхэн хүний дүртэй амтан харж гин. Тэр амтан инээмсэглэн ирээд "Чи надтай хамт тоглох уу?" гэж хэлжээ. Айко ч гэсэн түүнийг дагаад явжээ. Тэр шөнө охин гэртээ эргэж ирсэнгүй. Тосгоны хүмүүс уул айгаар хайж лам нарыг авчран бясалгал залбирал үйлдүүлжээ. Гэсэн ч охиныг олж чадсангүй. Энэ оройн нь Айкогийн эцэг гэртээ хурчрээд уур нь хурч айц цөхрөл нь чинээндээ тулсан учраас уул руу хараан зүхэж "Хэрвээ уулын тэнгүү гэж үнэхээр байдаг бол миний охиныг үнэхээр чи аваад явсан бол би өөрөө очиж чамааг өөрийн гараар зүйл тусгана. Би өөрөө очиж охиноо аавна" хэмээн хашгирчээ. Ийм хашгирсныхан дараа нь гинт салхи ширүүсч гэрийн хаалга нээгдэн хаагдах шиг боллоо. Харин өөр зах үед биеийнх нь бүх арьсан шаралсан охин нь гадаа сууж байх нь тэр ярьж чадахгүй хөдлөختөө яг л тэнгүү шиг доороо эргэлздэг болчихсон байх нь тэр. Энэ цагаас хойшоо Айко охин аав ээжтэй эрхэлж тэрвүүлэх хэдий ч огт үг дуугардаггүй. Огт инээдэггүй. Зөвхөн доороо эргэлдэн бүжиж дуугаа сууж байдаг болсон гин. Хожим нь түүнийг настан лам нар тэнгүүгийн сургуулиас буцаагдсан хүүхэд хэмээн хэлдэг. Үүнээс үцгэд тэнгүүнэр тусгай авьяастай ганцаардмал хүүхдүүдийг сонгон авч хулгайлаад өөрийн сургуультаа сургадаг. Хүүхдийг хоол, дуу хөгжим, элб,
сэлэм, нисэх урлаг зэрэгт сургадаг ч гэсэн эцэст нь түүний сэтгэлийг нь устгаад тэнгүү болгох гэж оролцдог. Айко охины хувьд харин тэнгүү болохоос өмнө эцгийнх нь сүрдүүлэг гуйлт тэнгүү нарт хүрсэн учраас аврагдсан байж болох талтай гэж үздэг. Хэдийгээр ингээд Айко охин маань аврагдсан ч гэсэндээ тэр тосгонд бол тэнгүүгийн тэр айдас, тэнгүүгийн аюул бол ингээд дуусчаагүй. Яагаад гэх юм бол дараа нь ингээд хид хідэн хүүхдүүд гадаа тоглож байхад улаан нүртэй, улаан урт хамартай тийм хүн харагдсан гэж хэлдэг. Тэгтээ харагдахдаа тэр хүн миний нэрийг мэдчихвэсэн гэж хэлдэг. Тийм учраас тэнгүү одоо үргэлжид хүүхдүүдийг авахын тулд шилж сонгож үргэлж ажиглаж байдаг гэдэг тэр домог байт юм билээ. Тийм учраас одоо үгэнд орохгүй байгаа хүүхдүүдийг ч юм уу тэнгүү ирж аван шүү гэж айлгадаг тийм домогтой юм билээ. Тэгээд тэнгүүнэр жишээ нь хүүхдүүдийг хулгайлахаас гадна том хүнийг ч гэсэндээ хулгайлдаг. Тэгээд яаж хулгайлдаг вэ гэх юм бол тэнгүүнэр одоо юм орчин үеэр ярих юм бол юм телепорт гэх юм уу да тий одоо юм үүсгдэг. Одоо Дораэмон дээр ч гэсэндээ гардаг штэ юм хаалгатай тэр хаалгаар нь онгойлгонгууд шууд одоо очихыг хүссэн газар очичдаг гэдэг шиг яг тийм телепорттай байсан. Тэгээ хүнийг хулгайлаа шууд тэр нүхээрээ ч юм уу ингээ хулгайлаад өөрийнхөө газарт авчдаг гэсэн гэж үздэг байхгүй. Жишээлх юм бол би бас нэг тэнгүүгийн талаар ийм төг сонсч байсан. Эхнэр нөхөр хоёр гэртээ унтжахт нь зөвхөн нөхрийг нь хулгайлаад аваа явчихсан. Тэгээд нөхөр нь алга болоод 7 хонс гэж аахгүй ерөөсөө олдохгүй. Ингэж явж байгаа 7 хоногийн дараа асаа гусаад ганцаараа ингээ нүцгэн шалдан газар ингээ хөвтөж яхад нь тэр хүнийг олж исэн. Тэгээд энэ 7 хоногийн хугацаанд чи хаана байсан бэ? Юу байсан бэ? Яагаад ингээд энд ингээ нүцгэн хөвтөж байгаа юм бэ гэсэн чинь тэр хүн хаана байснаа мэдгүй энэ 7 хоногийн хугацаанд юу хийжсэн аа ерөөсөө огт санахгүй байсан гэж хэлдэг. Тэр утгаараа тэнгүүг бас одоо хүний сүнсийг ингэж хулгайлдаг гэж үздэг аахгүй. Spirited away гэж. Spirited away гэдэг одоо аним хүртэл байдаг шээ тэ. Тэр аним дээр чинь Chihiro гэдэг охиныг тэд нэр бас л яг нэг юм телепорт шиг тэ хонглоор гэх юм уу тэ түнэлээр ороод тэр түнэлийн цаана өөр ертөнцид очиж байгаа штэ. Тэгээд энд чинь Chihiro аавж хоёроо аврахын тулд гээд нэлээд удаан хугацааг өнгөрүүлж хагаад гараад ирсэн чинь одоо бодож ертөнцид бол тийм ч их хугацаа өнгөрөөгүй. Ерөнхийдөө машин дээр нь ингээд нэг хідэн навч унтсан байдгаас өөрөөр бол тийм удаан хугацаа өнгөрөөгүй байдаг гэдгийг ингээ харагддаг. Тэгээд аав ээж нь бол тэнд юу болж өнгөрснийг сандаггүй штэ тэ. Яг тэрэн шиг ингээ spirited away буюу тэр сүнсийг ингээ хулгайлцдаг гэх юм уу, сүнсийг нь авчдаг гэж энэ тэнгүүг бас үздэг байгаа юм. Тэнгүүтээ тааралцсан хүмүүс юм янз янзын юмтай уучрахаас гадна бас төөрөлдөх, хий үзэгдэл харах те өөрийн тэр нэг хий үзэгдлийн шуурганд гэх юм уу да бас оруулдаг хүчтэй гэдэг жаа. Энийг ялангуяа одоо ламнар ч юм уу те одоо янз янзын юмыг жоохон үзэж хардаг тийм хүмүүстэй таардаг гэд тэгж хэлж байгаа юм л да. Яагаад гэх юм бол тэднийг одоо зүгээр ингээ харагдах төдий түүнээс айхгүй, тэнгүүгээс айхгүй учраас тэр хүний одоо сэтгэлийн бүр гүн рүү норж сорилт үзүүлдэг гэж байгаа юм. Тэгэхээр та хэд бодолтой за Японд хурж ирээд нэг гоё уулан тавьраа гэд явж исэн чинь ой модон дотроос тань руу ингээд нэг уулаа нүүр харж ин гэхэр чинь амар байгаа эсэ тий. Тэгэж яг ингээд төсөөлөе гэхээр бид нарт яг үнийг хэлэхэд төсөөлөгдөхгүй. Яагаад гэх юм бол эн чинь одоо бидний дэрчдгөр бидний одоо юм биш байгаад байгаа байхгүй. Тийм учраас нэг их айхгүй ч гэсэндээ яг энэ ард түмэн бол өөртөө ингээд шууд төсөөлөнгөтэй байна. Тэгмээд бид нар юунаас айдаг вэ гэх юм бол бид нар өөрсдийнхөө домгийн тий өөрсдийнхөө байгаль нутаг орчиндөө тохирсон тэр сүнс чөтгөрүүдийн дүрээс ол айдаг байхгүй. Жишээлх юм бол ингээ ууланд нэг самархаа дээлтэй те ингээд үс нь арзааччихсан нэг улаан үдтэй тийм амтан ингээд явж ин гэдэг юм бол бид нар бол ингээд тэр сонсох төдийдл ингээд шар ус босч байгаа штэ. Гэтэл эндгийнх нь тэр одоо соёлынх нь хүмүүсийнх нь сэтгэлгээнийх нь онцлог нь ингээд харагдаж байгаа хэвчээ бидний сэтгэлгээний онцлог одоо эдний сэтгэлгээний онцлог гэдэг чинь сүнс чөтгөрүүдээс нүртэл ингээд харагдаж байгаа нь бас сонирхолтой байдаг учраас энэ сэдв ингээд үргэлж миний анхаарлыг татчихийдгаа. Айхгүй ч аягүй гэдэг үлээ те. Тэрэн шиг тэр нэг домгуудынх нь жишээ нь бол энэ байна. Одоо харин хэдүүлээ энэ тэнгүү гэдэг дүрийнхээ илүү одоо судалгааны яагаад энэ дүр үүсцэн, ер нь ямар одоо түүхэн учир холбогдолтой юм гэдгийг нь илүүтэй ярилцъя гэж бодож байна. Тэнгүү гэдгийнх нь үгийг нь үзэх юм бол ханзан нь бол тэнгэрийн нохой гэдэг байгаа юм. Хятадын домогт ч гэсэндээ яг энэ тэнгүүтэй маш төстэй тэнгэрийн үнэг гэсэн ойлголт бас байдаг. Хоёлаа ер нь баг зэрэг ойролцоож гэсэндээ магадгүй одоо буруу орчуулах ч байж магадгүй төөрөгдөл ч юм уу те тийм нэг юм болоод тэнгэрийн үнэгнээс одоо тэнгэрийн нохоо гэдэг ёкай гарч ирсэн байж магадгүй гэж үздэгээ.
Анх 637 онд одоо тухайн үеийнх нь хаан нь одоо ингээд тэнгэр хараад гадаа сууж явах үед нь ингээд от харавсан ч юм уу юм нэг солир ингээд буух үзэгдэл харсан юм байна л да. Тэнгуутаа энэ хаан нь энэ муугийн дохоо энэ муу юм болох гэж байгааг илэрхийллээ гэж хэлсэн чинь хажууд нь сууж исэн одоо лам те шинтоо шашных нь лам нь үгүй энэ бол одоо муугийн дохоо биш ээ. Энэ бол тэнгэрийн нохоо буюу тэнгүү гэдэг амьтан юм аа. Энэ бол одоо муугийн дохоо биш гэж тухайн үедээ хааныг одоо тайвшруулах маягаар анх ашиглаж исэн. Тэрнээс хойшоогоо бол энэ тэнгүү гэдэг амьтан одоо өнөөдрийг хүртэл хувьсан өөрчлөгцөөр бидний энэ харж байгаа төрхөнд одоо өөрчлөгдөж хурж ирсэн гэж хэлж болно. Тэгэхээр хамгийн анх бол яасан байх нь зүгээр нэг нисдэг амьтан байсан байх нь штэ. Зүгээр нэг нисдэг нохой байжгаад өнөөдрийн нэг улаан нүртэй амьтан болсон гэхээр чи сонирм байгаа эсэ. Тэгэхээр энэ хооронд ч одоо юу болсон болоод ингэтлээ энэ тэнгүүч өөрчлөгддөг юм бэ гэж та хэд бодчихж магадгүй. Тэгвэл би ингээд та хэдэд маш товчхон ингээд тайлбарлаад өгье. Миний та хэдэд хэлээд байгаа энэ домог зүй гэдэг чинь яг тэр тухайн хүмүүсийнхаа сэтгэлгээ үүх түүхийг ингээд бүр бүтэн ингээ багтаага явдгийн жишээ нь энэ тэнгүү баггүй юу. Ямар сайндаа те зүгээр нохой байжгаад одоо ийм болох вэ. За хамгийн эхлээд нохой байжгаад дараагийнхаа дүр төрхийг хэрхэн олсон бэ гэх юм бол тэр тэнгэрийн нохой хамгийн анх ой модон донд та хэд Жиблигийн Принцесс Мононоке гэд анимыг бас үзчихсэн бах. Энэн дээр нь ой дотор нэг юм жижигхэн юм сүнслэг юмнууд амьдардаг штэ тий үлгэрийн амьтан шиг Кодама гэж нэрлэдэг. Тэгээ энэ Кодама шиг ийм амьтад байсан гэж байгаа байхгүй юу. Тэгээ энэ талаар нь The Tale of Hollow Tree гэд Японы эртний уран зохиол байдаг. Энэн дээр дурдахдаа ой модон дотроос ятг тоглож байгаа юм шиг тийм дуу дуулцдаг. Тэгээ энүүгээрээ хүмүүсийг хуурч аваачаад сүнслэг ертөнц рүүгээ авч явдаг гэж хэлж байгаа. Энэ нь нөгөө тэнгүүгийн хүн хулгаалдаг гэдэгтэй нь одоо яг таарч эхэлж байгаа байхгүй юу. За энэнийхаа дараа нь Anthology of Tales from the Past гэд нэг ийм бас эртний уран зохиол байгаа юм. Энэн дээр нь хар өнгийн шувуу болж дүрслэгдсэн байдаг. Тэр хар шувуугийн та хэд хэрвээ харах юм бол ийм одоо унжуу ийм хамартай мэдээж нөгөө тэнгэрийн нохоо юм чинь хойноо одоо далавчтай байдаг гэдг нь тэнгүүгийн бас нэг том таних тэмдэг нь байдаг. Тэгэхээр ингээд энэ далавчтай буюу урт хамартай болоод өөрчлөгдөж ирж байгаа юм. За энэний дараагаас буюу 12 дугаар зууны үеэс ахуулаад ерөнхийдөө тэнгүү нь тэгээ тухайн үеийнхаа улс төр шашныг одоо шашин донд ингээ холилдож орж ирж байгаа байхгүй. Тэгэхээр янз янзын одоо тайлагдахгүй байгаа юмнуудаа угаасаа ингээд үлгэр домогтойгоо холбоод ч юм уу те эсвэл хүмүүсийг нөгөө айлгах нэг одоо сөрөг олноор нь итгүүлэх ч юм уу те тийм юм чинь хүмүүсийн итэр итгэдэг итгэж үнэмшдэг юмнуудыг ингээд дайчилж байгаа гэсэн үг шүү дээ. Тэр дайчилгаанд нь одоо тэнгүү өртөөд эхэлсэн байгаа байхгүй юу. Тэр үеэс ахуулаад Японд одоо Шинто гэж шашинтай байжгаад буддийн шашин ерөнхийдөө ингээд орж ирж эхэлж байгаа. Нилээн хүчийг авч эхэлж байгаа гэх юм да тий. Тэр үед тэнгүүгийн түүх бол нилээн өөрчлөгдөж эхэлсэн. Энэ үеэс ахуулаад тэнгүү маань одоо Шинтогийн шашныг нэг хэрэгсэл болж эхэлж байгаа. Яагаад гэх юм бол буддийн шашин ороод ирсэн байх үед буддийн шашныхныг одоо янз янзаар муухайгаар харагдуулах ч юм уу те тиймэрхүү юмд нэлээд гар бие оролцож эхэлсэн гэж хэлдэг. Жишээлх юм бол нэг ийм домог байгаа юм. Тэнгүү 30 орчим насны үзэсгэлэнтэй бүсгүйчүүдийн биеийг эзэлж аваад буддийн шашны лам нарыг урагтах зорилготой болж эхэлсэн. Гэхдээ лам нар буддаа залбирч өөрийн биеийг хамгаалдаг. Залбирч эхлэнгуут нь эмгтээчүүдийн бие нь алга болоод лам нарыг хан ман баган руу ингээд толгойг нь мөргүүлж одоо барьцыг нь алдуулах гэж оролцдог байсан. Тэгсэн ч гэсэн лам нар нь нөгөө мань мэгцмээ таслахгүй уншсны үр дүнд тэнгүү одоо аргаа бараад гарч оцдог байсан гэдэг ч юм уу те. Тиймэрхүү домгууд байдаг. Тэгээ нэг үгээрээ бол одоо буддийн шашинд бол одоо тэнгүүг чөтгөр гэж үзэж байгаа. Яагаад гэх юм бол буддийн шашныг ингэж завхруулах гэж хүний одоо сэтгэлийг те нөгөө цэвэр ариун байх хэвээр амийг нь хэртүүлэх гэж тэгж оролцдог байсан гэдгээрээ алдартай байгаад Конжаку Monogatari шүү гэж байгаа Японы 1000 гаруй үлгэрийн цуглуулга байдаг. Манай одоо 1001 шүний үлгэр манай ч яахав те 1001 шүний үлгэр гэж байдаг шиг Японы одоо тийм ном нь байгаа байхгүй. Тэрэн дээр тэнгүүг одоо дандаа энэ буддийн лам нарыг ингээд шоглож байгаа яаж хийж яагаад нэг тэр сахил номыг ингээд алдагдуулах гэж байгаа тиймэрхүү дөрүүдээр нилээ ингэж гардыг бэлээ. Игээрэх боломжийг нь хаадаг байсан. Бурхны шашинтнуудыг тарчлан зовоохын тулд сүм хийдийг нь шатааж толгойд нь
нь шунхаа шунал тачаал гэсэн хорон санааг суулгах, ой мод уулын гүнд тахилч нарыг шоглох гэх мэт янз бүрийн арга хэрэгжилж исэн гэж тэнгүүг үздэг. Тийм учраас одоо 12 дугаар зууны үед одоо буддийн шашныхан бол тэнгүүг бол үздэггүй байсан. Тэгтээ нөгөө талаараа бол мэдхгүй шүү дээ. Тэр буддийн шашны лам нар одоо намайг эмхтэй хүн гэж тийм эмхтэйгийн дүрээр хурж ирж намайг хоргоосон гэж байгаа боловч яг үнэндээ бол ямар одоо муу зүйл хийж исэн тэр сахил санвараа алдах гэж тэгжсэн юмаа тэр тэнгүү гэдэг юм руу чигчээсэн ч юм уу бид нар бол бас мэдэхгүй. Тэгэхээр иймэрхүү төөхүүд домгуудыг бол аль аль талаас нь бид нар бол одоо 21-р зууны зуунд амьдарч байгаа хүмүүсийн хувьд аль аль талаас нь бодож авах хэрэгтэй юм шиг санагддаг. 12 дугаар зуун гараад мөн одоо самурайн үе эхэлж байгаа юм. Энэ үед мөн л одоо тэнгүү ахиад дараачийнхаа шал өөр дүрийг олж эхэлж байгаа юм л да. Өөрөөр хэлэх юм бол илүү хүний дүрийг олж эхэлсэн гэж байгаа юм. Өмнө нь бол одоо нэлээд юм сахилахгүй те. Буддийн шашныг бол өөрийнхөө нутаг дэвсгэрээсээ ингэж хөөн зайлуулах зорилготой хүмүүсийг шогосон ийм байсан бол одоо энэ самурайн үед болохоор нэлээд юм зэвсгийн эрдэмтэй илүү одоо ментор маягийн те хүмүүст зэвсгийн эрдэм тулааны эрдмийг заадаг гэдгээрээ илүү алдартай болж эхэлсэн байгаа юм. Тэгж дүр нь одоо өөрчлөгдсөн гэсэн үг. За энэ дээр бол миний нөгөө хамгийн ихний ярьж өгсөн тэр домог байгаа штэ. Тэр домгийн гол дүр болох Ёшицунегийн домог орж ирдэг. Энэ Ёшицуне болохоор тухайн үедээ тулаанаараа хамгийн алдартай самурай байсан бөгөөд Камагура шогунэтийн анхны шогун болох Минамото Ёримотогийн дүү байсан самурайн урлагаа тэнгүүгээс суралцсан гэдгээрээ бас нэлээд алдартай байсан. Тэгээд одоо энэ Ёшицунегийн чинь нөгөө урвсан гэж үзээд хөнөөхийг завдсан хүн чинь энэ шогун Минамото Ёримото гэдэг нь өөрөө багхгүй юу. Тэгэхээр бас тийм сонин домогтой байд юм байлээ. Ёшицунег самурайн энэ гайхалтай эрдэм авьяасаа ой модонд тэнгүүгээр заалгасан гэдэг тэр домгоос хойшоогоо тэнгүүгээр одоо зэвсгийн эрдэм заалгасан гэдэг өшөө олон тохиолдлууд гарч эхэлсэн. Ингэснээрээ одоо манай тэнгүүгийн нөгөө муу дүр маань илүүтэй сайн дүр, илүүтэй ментор болж эхэлсэн байгаа. Уулын модонд тэ самурайн эрдмийг заадаг ментор гэдэг дүр нь бол та бидний одоо сайн мэддэг Kimetsu no Yaiba буюу Demon Slayer чөтгөрийн ангууч гэдэг тэр аним дээр чинь гардаг шээ те. Манай Танжирогийн одоо анхны тэр нэг суурийг нь те бие махбодын хувьд болон сэтгэл зүйн хувьд тэр нэг анхныхын суурийг нь зааж өгч байгаа хүн чинь тэнгүүгийн масктай байдаг штэ. Бие махбодын хувьд дээрээс нь сэтгэл зүйн хувьд гэдэг нь сэтгэл зүй дээр нь одоо тэр нэг том чулууг те сэлэмнийхээ ганцхан одоо зүсэл дээр гэх юм уу ганцхан далаалтаар тэр том чулууг дундуур нь яг хувааж байгаа штэ. Тэр чинь өөрийнх нь сэтгэл зүйн тэр том тулаан болж байгаа байхгүй юу. Тэгээ тэр тэнгүүгийн нөгөө хүмүүсийн тэгээ бие махбодоор нь ч юм уу айлгаж чадахгүй тийм хүмүүсээ сэтгэл зүйн гүн рүү н орж тэр сэтгэлийн сорил үзүүлдэг байсан гэж өмнө хэлсэн. Тэр чинь бас энэ дээр давхар явж байгаа юм. Ингээд 17 дугаар зуун болоод ирсэн чинь манай тэнгүү маань бүр илүүтэй хүний дүрийг болоод хүн биетэй болсон. Ингэхдээ одоогийн өмсөж байгаа хувцас болох Шинтогийн бадарчны хувцас гэж байгаа байхгүй юу. Энэ бадарчныхын хувцсыг та хэдэд тайлбарлаж өгөх юм бол толгоон дээр нэг юм жижигхэн малгай шиг юм тавьсан байгаа. Энэндээ заримдаа бас ус хийж авч явдаг гэж хэлдэг байсан. Энэ нь ол мэдээж хамгаалах үүрэгтэй те. Зарайч нар хаахгүй байх. Гэхдээ нөгөө эндээ ингээд яг хүүтийн юм тавьчих юм бол те магадгүй ууланд ингээд амар бөхчм халуун явж яхад нь яг энэ дээр нэх энэ хүүтэн даралт маань биеийг ингээд сэрүүцүүлдэг байхыг бас өгөөсөхгүй гэж үздэг юм байлаа. Дээр нь мөрөөрөө үүрцэн явж байгаа энэ 6 жижиг бөмбөлөгтэй бүс шиг зүйл байгаа. Энэ нь 6 зүйлсийн одоо юмнаас хамгаалдаг шашны холбогдолтой зүйлс байгаа. Энэ нь урдаа 4, ардаа 2 байгаа. Манад чинь хамаг амтны 6 зүйл амтны тулд гэдэг үлөөдөө тэгж хилдэгтэй адилхан яг тийм 6 зүйлс юмнаас хамгаалдаг гэж үздэг. Ингээд Ямабуши буюу манайх нар бадарчингийн дүр тойрсон гэсэн. Гэхдээ яг шууд ингээ бадарчин болоод хувирчаагүй. Энэ бадарчин болон Ямабуши гэж хэлж байгаа. Тэнгүү хоёрын хувьд болохоор маш олон талаараа төстэй байсан. Аль аль нь одоо ууланд хэрэн хисж явдаг. Оюун ухааны хувьд одоо нэлээд тийм шидийг олчихсан хүмүүс гэдэг. Уул болон байгальтай одоо холбогдож тэрнийхээ хүчийг ингээ ашиглаж чаддаг гэдгээр энэ хоёр адилхан байсан. Тэгээд тэр адилхан юмнууд ингээ нийлж явсаар агаад нэгдсэн гэж үздэг юм лээ. Ингээд ерөнхийдөө одоогийн энэ дүр төрхөө олсон гэж үзэж байгаа. За тэгээд одоо орчин үед болохоор тэнгүүг маш их одоо маркетинг ч юм уу тиймэрхүү юмнуудад ашигладаг. Хэрвээ Японд амьдардаг, тэгээ ялангуяа Токиод амьдардаг монголчууд байх юм бол Токиогоос одоо хамгийн ойрхон ууланд гарах боломжтой газар бол Такао
гэд байдаг шүү дээ. Такао уул гэж байгаа. Энэ такао хайрхны чинь хамгаалагч нь энэ тэнгүү байдаг байхгүй юу? Хэрвээ дээшээ ингээ гарч байхдаа та харах юм бол тэнгүүгийн маск болон тэнгүүгийн том одоо хөшөөнүүд нэлээд харагддаг шүү дээ. Тэр чинь тэр такао уулын одоо эзэн нь тэнгүү сахиус гэж байдаг. Мөн дээрэс нь урт хамартай хүнийг бартам хүнч гэдэг юм уу, бие тоосон одоо хамраас өгсөн гэдэг ч юм уу те. Тэгж хилдэг учраас энэ нэг урт хамралчаад энэ төр гэдэг ч юм уу те. Манайхан хамраас өгсөн юм чин гэдэг шиг тийм хилц байгаад байдаг. Бас талтай. Тийм ч учраас одоо хитрхи бардам тийм хүмүүсийг тэнгүүтэй зүүрлж бас ярьдаг. За ингээд энэ мэдчлэн одоо тэнгүүгийн талаар нарийн ярих юм бол бүр юм нилийн нарийн юмнууд байд юм байлээ. Гэхдээ тэр талаар ярих юм бол бас хитрхийн уушсан, сонирхолгүй болох болов гэж бодоод тэнгүүгийн талаарх яриагаа энэ хүрээд өндөрлүүлье гэж бодож байна. Хэрвээ та хэд Японд хурж ирээд энд юм арах юм бол за мөн Японд хурж ирээгүй байсан ч гэсэндээ Япон кинонууд үзэх, Япон аним үзэх ч юм уу те тэр тохиолдлуудад энэ тэнгүүгийн дүр гарч ирэх юм бол та хэд ингээд нэг юм ч гэсэндээ мэддэг боллоо гэж бодож байна. Тэгээ дараагийнхаа бичлэгтэр болохоор энэ удаа би йока ярьсан юм чинь юрэ ярих гэж бодож байна. Юрэ буюу Японы одоо алдартай сүнс байгаа шүү дээ. Манай нэг найз саяхан бас Японд хурж ирээд би уулзсан байхгүй тэгсэн чинь хэдхэн хоног энэ чинь ингээд томилтоор ажиллах хоорондоо бас сүнс харсан гэж байгаа байхгүй. За тэгээд тэр одоо сүнснийхэн түүх болон юрэгийн талаар ерөнхий тэр нэг ойлголтуудыг та хэдтэй бас сонирхолж ярих гэж бодож байна. Хэрвээ та хэд одоо төгсөө 2 өмнө хийжсэн Японы алдартай домогт одоо сүнс чөтгөрийн түүхүүд гээд бичлэгийг үзсэн бол энэний талаар ингээд цухас дуртаад өнгөрцөн байгаа. Тэгээд тэрэн дээр одоо манай төгсөө өөрийнхөө энэ Япондас сүнс харж исэн түүх мөхөө ярьж исэн тиймэрхүү юмнууд байлээ. Би тэрийгээ саяхан сүүлд нэг эргүүлж тойруулаад дахиад харсан чинь дууны хувьд бас нэг жоохон тиймэрхүү байсан ч гэсэндээ хэрвээ сонирхох юм бол та хэд маань тэрийг юм хийнгээ сонсоорой гэж санал болгох байна. Тэг гоё штэ те. Ер нь ингээ амьдарч байгаа газрынхаа энэ соёлынх нь юмнууд руу ингэж гүн шургаж орно гэдэг чинь бас гоё байхгүй юу те. Заримдаа одоо ингээд Япон ээж мэжүүдтэй ч юм уу те юм яриа зогсож гингот бид нэр одоо жишээ нь тэнгүүгийн талаар ч юм уу тэр тэнгүү тэгсэн гэсэн гэд ярих юм бол би тэрийг тэр ярианаас шууд хоцроод үлдчихдэг байхгүй юу. Одоо сүүлд жишээ нь би андын одоо клубийнхны ээжүүдтэй юм яриа зогсож исэн чи тэд нэр стагой эргэн дурсгоо ярьж байгаа байхгүй юу. Тим дуу гоё байсан шүү. Тим одоо тэр үе гоё байсан шүү гэдэг ч юм уу те. Тэр талаар би ингээ мэдгүй учраас шууд би тэр яран дээр ингээ дуугаа хураачиж байгаа байхгүй юу. Тэрэн шиг ингээд нэгэнт энэ газар амьдарч байгаагийн хувьд те энэ газрынхаа иймэрхүү юмнуудыг сонирхож судлах, унших дуртай байдаг учраас тэрийгэ ч гэсэндээ та хэдтэй хуваалцах зорилготойгоор өөрийнхөө сонирхож байгаа юмнуудыг хамтдаа сонирхоод үзье гэдэг утгаараа энэ бичлэгүүдээ хийж байгаа юм шүү. За ингээд энэ удаагийн мань дугаар энэ түрээд өндөрлөж байна. Өндөрлөхөөс өмнө та хэдтэй өөрийнхөө бичсэн номоо ахин нэг удаа танилцуулъя гэж бодож байна. Энэ бол Япон цэцэрлэгийн нууцуд гэд миний бичсэн ном байгаа. Энэ болохоор Японд одоо хүүхдтэйгээ хурж ирж амьдарч байгаа аав ээжүүдэд илүүтэй зохиох болов гэж бодож байна. Яагаад гэх юм бол бид нэр хүүгээ 2 настай хахад Японд ээж нь ч Япон хэлэхгүй, хүн ч ямар ч Япон хэлэхгүй, Японд анх хурж ирээд анх цэцэрлэгт ороод тулгарч исэн асуудлууд те тэр асуудлуудыг бид нэр өөрсдийнхөө хувьд хэрхэн даван туулж исэн. За мөн Япон цэцэрлэгийн багш нар хүүхдүүдтэй те ямар ч хэл усгүй хүүхдтэй ер нь хэрхэн ажиллаж исэн. Тэр нь миний сэтгэлийг одоо хэрхэн хөдөлгөж исэн. Япон цэцэрлэгт суралцсан энэ 4 жилийн хугацаанд биднэрт юу тохиолдож хэл усгүй зовлонгоо одоо хэрхэн багаар даван туулж исэн гэдэг ч юм уу те. Тэр бүх юмнуудыг энэ номондоо тэмдэглэл хэлбэрээр бичиж үлдээсэн байгаа. Тэгээ сүүлийн үед Японд амьдардаг ээжүүдийн групп дээр ч юм уу эсвэл Япон зар гээд Japan зар гээд группүүд дээр одоо цэцэрлэгийн талаар сэтгэл зовж байгаа зүйлсээ хуваалцсан ээжүүд нэлээд байсан. Тэгээ тэр ээжүүд маань хэрвээ миний бичлэгийг үздэг байх юм бол та хэрвээ миний номыг одоо аваад уншиж үзэх юм бол би чинь ганцаараа биш юм байна штэ гэдэг мэдрэмжийг бас авч тэгээ заримдаа миний хэрэгжүүлсэн туршлагуудыг өөр дээрээ тусгаж авч бас хэрэгжүүлэхийг ингээд оролдож үзэх юм бол магадгүй танд баг ч ихсэн тус хүргэх болов гэж бодож байна. За тэгээд номыг маань миний гэрэл цэгмас гэсэн Instagram хаягаар холбогдоод худалдан авах боломжтой. Хэрвээ Японд авах юм бол би шуудандаа Монголд бол интерномд худалдаалагдж байгаа. За ингээд энэ удаагийнхаа бичлэгийг энэ үрээд өндөрлөж байна. Дараагийнхаа бичлэгээр хэдүүлээ илүү сонирхолтой сэдвтэй уулзцгаая. Түр баяртай.